Аймгийн хэмжээнд зохион байгуулж буй Эрдэнэт хотын өдрийг тэмдэглэн өнгөрүүлэхтэй холбоотой Эрдэнэт хотын 11-р цэцэрлэгийн хамт олон эцэг эхчүүдийн дунд цэцэрлэгийн нэг өдөр сэдвийн дор нээлттэй хичээлийг зохион байгууллаа. Мөн дээрх ажлын хүрээнд цэцэрлэгийн үндсэн үйл ажиллагаа болон багш нарын арга зүй, ур чадварыг эцэг эх олон нийтэд таниулах сурталчлах ажлын хүрээнд 6 багшийн арга зүй технологиор үзэсгэлэн гаргаж хүүхэд нэг бүрийг хөгжүүлж буй сургалт үйл ажиллагаанд эцэг эхийг татан оролцуулж уриалгах цагийг зохион байгууллаа. Эрдэнэт хотынхаа төсөө өдөрт зориулсан цэцэрлэгийн нэг өдрийг зохион байгуулж оролцсон. Энэ үйл ажиллагаанд болохоор багш нарынхаа арга зүй технологиг сурталчилж түүгээр нь үзэсгэлэн гаргаад урдгийн заландаа түүгээр нь үзэсгэлэн гаргаад тэгээд багш нарын дунд ур чадварын уралдаан болсон. Тэр ур чадварын уралдаанд эхний байр эзэлсэн багш Эрдэнэ Чимэг, багш Цэовгэн гişиг нарын үйл ажиллагааг ингээд эцэг эхчнэртэй сурталчилж байна. Багш Эрдэнэ Чимэг болохоор байгаль нийгмийн орчны чиглэлээр шидэт тус гэсэн технологиг бэлтгэл Б бүлэг дээр багш Ууган гişиг болохоор дүрслэг урлагийн чиглэлээр өнгөт гацуур гэсэн сэдвт үйл ажиллагааг ахлахын А бүлэг дээр удирдан явуулж байна. Үүнд болохоор нийт 50 хүүхэд 9 багш тэгээд манай цэцэрлэгийн багш ажилчид 50 эцэг эх 50-аас 60 эцэг эхийн үйл ажиллагаанд оролцсон. Мөн эцэг эхийн дунд урилга цаг гэсэн одоо тийм хэлэлцүүдийг зохион байгуулад тэгээд эцэг эхээс бас сэтгэл ханамжийн судалгааг авсан байна. За тэгээ энэ үйл ажиллагаанд оролцсон эцэг эхчүүд болон хамт олон хүүхдүүдтэй баярлалаа. Манайх бол одоо байгууллагад 6 жил болж байна. Энэ хугацаанд байнга сард 2-3 удаа эцэг эхийн дунд үйл ажиллагаа зохион байгуулдаг. Тэгээд ер нь эцэг эхийн дунд байнга эцэг эхээс санал сэтгэл ханамжийн судалгаа авахд бол манай эцэг эхүүд бол аягүй сайн идэвхтэй оролцож өгдөг. Тус цэцэрлэгийн хамт олон сар болгон эцэг эхийн оролцоог дэмжсэн ажлуудыг зохион байгуулдаг байна. Цэцэрлэгийн үйл ажиллагаа чанартай явагдаж, хүүхдийн хүмүүжилт сайнаар нөлөөлж идэвхжүүлэхэд эцэг эхийн оролцоо чухал байр суурийг эзэлдэг. Тиймээс цэцэрлэгээс зохион байгуулж буй ажилд тус цэцэрлэгийн хүүхдүүдийн эцэг эх өргөнөөр оролцож хамтран ажиллахдаа дуртай байдаг тухайга ярьсан юм а. За та бүхэнд одоо энэ Эрдэнэтийн аяатрын баярын дургүй. Би ер нь энэ 11-р цэцэрлэгийн одоо их ажил холбоо эцэг эхчүүдтэйгээ их тийм одоо зөвлөд нөгөө их одоо маш их уялдаатай байдаг. Тийм ч учраас би энэ эцэг эхийнхаа юмд оролцох дуртай. Өнөөдрийн энэ Эрдэнэт хотын өдрийн энэ 11-р цэцэрлэгийн одоо нэг өдөр ажил явуулж байна л да. Энэ бол маш их сонирхолтой, хөөрхөн нэг сайхан болж байна гэж би хувьдад өгдөг юм байна. Ер нь манай 11-р цэцэрлэгийн эцэг эхчүүдийн уялдаа ажил бол маш сайн уялдаа холбоотой ажилладаг эцэг эхчүүдтэйгээ 11-р цэцэрлэг. Би бол одоо нэг хүүхд сургуульд оруулсан 2 наснаас нь оруулаад одоо дахиад байна. Миний хүүхдүүдийг одоо 1-2 дугаар ангидаа би дааж одоо өөрөө сурж байгаа. Тийм учраас суур их сайн тавьж өгдөг цэцэрлэг гэж би тэгж бодод дүгнж боддог. 11-р цэцэрлэгт багш болон ажилчид бүх хүмүүст нь баярлалаа гэж хэлмээрээ. Цэцэрлэг нь үйл ажиллагаа явуулаад 6 жил болж байна. Энэ жил 28 багш ажилтан 6 бүлэг 260 хүүхэдтэй хичээллэж байна. Тус байгууллагад боловсролын тэргүүний ажилтан багш Сэлэнг, оюун чимэг, тэргүүлэх зэрэгтэй багш, заах аргач зэрэгтэй 3 багш ажилтдаг туршлагатай хамт олон юм.